Нэг тэрбум долларын үнэтэй асуултыг та мэдэх үү? Тэр бол би хэн бэ? Бид өөрийгөө ч таньж мэдээгүй байж, өрөвлийг таньж мэдэх гэж зүдэрдэг. Өөрийгөө жинхнээр таньж мэдэх нь хэцүү. Өвдөлттэй хідэж, хамгийн сайхан хайр юм. Миний мэдих би нэвтрүүлэг эхэлж байна. Таны бодлын ихэнхийг эзэлсэн эргэлзээ ч юм шиг нэг асуулт байдаг уу? Миний амьдрал ирээдүйд ямар байх вэ гэх бодол. Бодлоготой цааш хөврүүлэхдээ уран зөгнөлт кино шиг ургуулж, түүнийсээ айж, эмээж, эргэлзэн. Айснасаа болий гэж шийдэн. Хийх гэж байсан зүйлсээ болно. Энэ дүр зураг таны амьдралыг хилж байгаа ч юм шиг санагдж байна уу? Хэрвээ ирээдүйнхээ сөрөг зүйлсийг бодсоор байвал одоо цагтаа та эерэг зүйлсийг хизээч хийхгүй гэсэн үг. Учир нь бодол хизээд сэтгэл хөдлөлөөс төрөнд байдгийн жишээ бол энэ. Бас нэг жишээ. 1899-ос 1902 онд болсон Бойрын дайны үеэр нэг хүнийг маш хачирхалтай гэмт хэрэгт буруутгажээ. Түүнийг урам хугалагч гэж нэрлээд бусдын урмыг хугалж сэтгэл санааг нь унагсны төлөө ялалсан. Өмнөд Африкийн Ледисмит хот дайралтанд өртөж, хориглолтонд ороод тулдаж байхад тэрээр тулдахгүй хэрнээ цэргүүдийн дундуур явсаар нэг л зүйлийг ярьжээ. Тэрээр дайсны цэргүүдийн сүр хүчийг магтаж, хотыг хамгаалах ямар ч боломжгүй, хот удахгүй эзлэгдэнэ гэж ухуулсан. Түүнд гартаа барьсан ямар ч зэвсэг байгаагүй ч, түүний бодлоос үүдсэн сөрөг үгс ямар ч зэвсгээс илүү хүчтэй байсан. Хэрвээ та энэ мэдчлэн өөрийнхөө ирээдүйд хэт их санаа зовж, сөрөг бодлуудаа хөтлөгдөөд байгаа бол одоо хүргэх зөвлөгөөг сонсоод үзээрэй. Хүн бүр аз жаргалтай сайн сайхан амьдрахын төлөө хичээдэг, маш ихээр хөдөлмөрлөдөг, эргэн тойрноо болон өөрийнхөө амьдралын тэр чанарыг дээшлүүлэхийг бол нэгдүгээр тал зайрдаг. За мэдээж хүний ирээдүйн талаарх төсөөлөл, за ирээдүйд би болгох тэр дүр төсөөлөлтөд хүрэх өнөөдрийн ололт амжилт бол хамгийн чухал байдаг. Тэгэхээр хүн өөрөө өөрийнхөө биеийг танин мэдэж, биегийн тухай төсөөлөл би болсноороо ирээдүйгээ илүү бодтойгоор олж хардаг. Бидний амьдралыг өнгөрсөн одоо ирээдүйгээд 3 цаг хуваадаг. Сэтгэл судлалч өнгөрсөн одоо ирээдүйн биегийн тухай асуудлыг маш ихээр ярьдаг. Хүн өнгөрснийхөө тэр дурсамжийг өнгөрсөндөө олж авсан мэдлэгийг, туршлагыг, дадлыг одоодоо би болгож одоогоргийнхаа амьдралыг илүү их бодтой болгодог. Харин одоогийн амьдрал нь ирээдүйд би болох дүрийн суурил болдог. Гэвч бид яадаг гэхээр өнгөрснийхөө одоо болж байгаа дүрийг олж харахаас илүү болоогүй дүр дээр санаашрах, за болоогүй дүрийнхээ талаар бодож, одоо гуних, гутрах, харамсах тохиолдлууд бол байна. Нөгөө талдаа ирээдүйнхээ тухай бодож, ирээдүйдээ бас санаашрдаг, ирээдүй одоо болохгүй гэх мэт дүрийг урьдчилан төсөөлөд түүндээ санаа зовнох ийм одоо байдлууд бол нилээд ажиглагддаг. Тэгэхээр хамгийн чухал зүйл бол өөрөө ирээдүйдээ бид санаа зовнохоосоо илүү ирээдүйд би ямар одоо бийг бүтээх вэ гэдэг дээр анхаардаг байх хэрэгтэй. Өөрийнхөө бийг бүтээн гэдэг бол өөрөө хүн ойролцоогоор 2 настайгаас эхлэн бусад хүмүүсээс өөрхий ялгаатай байдлыг ажиглаж эхлэхээс эхэлдэг. Ингээд явсаар явсаар бид яг уу гэхээр өөрийн талаарх үзэл бодлын гол одоо бүрдүүлэгч өөрийн схемик бол бий болгож эхэлдэг. За мэдээж өөрийн схем гэдэг бол хүн өөрийн дотоод ертөнцөө бүтээж оюун санааныхаа загварыг одоо бий болохыг л хэлээд байна. Өөрөө өөрийнхөө дотоод дүрийг бүтээж өөрийнхөө оюун санааны загварыг бодтойгоор бий болгож чадсан хүмүүс л ирээдүйдээ санаа зовнохгүй, ирээдүйнхээ тэр төлөвлөсөн төлөвлөгөө зорьсон зорилготой бол тууштайгаар одоо хөдөлмөрлөх, аз жаргалтайгаар ажиллах, за бүтээлчээр үйл ажиллагаанд оролцох гэх мэт одоо үйлдэлүүдийг бол хийдэг байх нь. За тэгэхээр хүн өөрийгөө хин бэ гэж үздэг байхаас л хамгийн чухал гол дөрүүд бол эхлэнэ гэд.
Бид ирээдүйдээ санаа зовж, ирээдүйдээ маш олон одоо дүрийг бий болгоод өөрийгөө бусдад харьцуулаад санаашрлыг бий болгох нь өөрөө эргээд явах гэхээр ирээдүйн талаарх тэр тэнцвэр алдагдах бас нэг юм дүр болж эхэлдэг. Тэгэхээр хэрвээ та ирээдүйг ямарар төсөөлж байгаа вэ гэдэг өнөөдөр олж харсан бол өнөөдрийнхөө бидээр л маш их анхаарч ажиллах нь чухал юм аа. Болоогүй зүйлийг болох юмсан гэж хий санаачрахаасаа илүү өнөөдөр би тэр ирээдүйд болох үйл явцыг маш үр дүнтэйгээр бүтээ, өнөөдрийнхөө үйл ажиллагааг маш одоо үр дүнтэй бас хэрэгжүүлээ гэдэг дээр анхаарах нь бол чухал. Таны бодлоос таны сэтгэл хөдлөл үүснэ. Тиймээс сэтгэл хөдлөл нь таны бодол үнэн гэсэн баталгаа болж чадахгүй. Танд таагүй мэдрэмж төрж байвал энэ та ердөө л ямар нэгэн таагүй зүйл бодож түүнтэй итгэж байгаагийн илрэл. Нугасны дэгдэхэнүүд эхийгээ салахгүй дагдаг шиг таны сэтгэл хөдлөл бодлыг тань алдахгүй дагаж байгаа гэж Америк нэгдсэн улсын сэтгцийн эмч Дэвид Бэрнс өдрөг жаргалтай мэдрэмж сэтгэл санааны шин засал номондоо бичсэн тухай уншиж байла. Тиймээс хит их сөрөг зүйлс бодож санаагаа чилэхэн болохыг хүсэе. Яг одоо юу хийх хэрэгтэй байна? Зориг минь юу билээ гэдэг дээр анхаарлаа тавьсан нь танд 100% ашигтай. Өөртөө байгаа бодит зүйлсээ бодож шийдвэр үйлдэлээ зөвөр хийхийг хүсэе. Ингэснээр таны бодол, сэтгэл зүй, бие махбод ирээдүйн амьдралд тань 100% бүхэл 1000% ашигтай. Санаагаа хаа холын зүйлд чилээж өөрийгөө хүчгүйдүүлснээс одоодоо төвлөрч илүү хичээгээрэй. Ирээдүй тань сайхан байх болно. Хайрын тухай ярих үед хүмүүс хамгийн түрүүнд юу гэрдэг гэж? Бусдыг хайрлах тухай. Өөрийгөө хайрлаж чадахгүй хүн бусдыг хайрлаж чадна гэвэл худлаа. Үнэн дээр бидний тархиндаа хашлагсан бодлууд амьдралыг жолооддог. Бодол үг болж, үг үйлдэл болдог шүү дээ. Тэгэхээр бодол эрүүл болоход сэтгэл эрүүл болно. Миний мэдих бие нэвтрүүлэг. Өөрийн бодлоо захирч, өөрийгөө хайрлах тухай хүргэнэ. Бэлтгэсэн сэтгүүлч Баясгалан, найруулагч Жавхлан Баяр, хөтлөгч Дэлгэр Баяр.